100 жилийн түүхтэй Монгол Ардын намын 30 дахь их хурл өнөөдөр эхэллээ. Эрх хүрэгч намын их хурлаар улс орны ойрын болон урт хугацааны гол гол бодлогыг танилцуулсан. Монгол Ардын намын дарга Оюу Эрдэнэ ойрын 10 жилд эдийн засгийн тусгаар тогтнол болох шин сэргэлтийн бодлогыг танилцуулсан нь намын их хурлын анхаарал татах гол сэдв байлаа. Шин сэргэлтийн бодлого бол эдийн засгийн тусгаар тогтнол, бие даасан тусгаар улсын төлөөх бодлого гэж Монгол Ардын намын дарга Оюу Эрдэнэ 30 дахь хурлыг нээж хэлсэн үгэндээ онцолсон юм. Монгол Ардын нам 100 жилийн түүхэндээ улс орны тусгаар тогтнолыг хүлийн зөвшөөрөх үйл хэргийг манлайлан оролцсон гавьяатай түүхтэй. Харин одоо эдийн засгийн тусгаар тогтнолоо бэхжүүлэх үүрэг хүлээж шин сэргэлтийг авчрах цаг нь болсон гэлээ. Чинээлэг дундаж давхаргад суурилсан гадаад худалдааны болон хөрөнгө оруулалтын хувьд аль нэг улсаас хэд хамааралгүй тогтвортой өсөлттэй, өсөлт нь хүртээмжтэй, олон тулгуурт эдийн засгийн бүтцээр баталгаажих учиртай юм аа. Цар тахал Монгол улсын эдийн засаг өнөөдөр ямар хэмжээг байгааг, хичнээн их эдийн засаг маань хамааралтай байдгийг бодиттоор мэдрүүллээ. Энэ асуудал бол үе үеийн засгийн газрын, үе үеийн ерхий сайднуудын шанал бас сорилт байсаар ирсэн юм аа. Харин энэ удаад улс орон даяар нийт ард ирэг дээрээ ойлгон мэдэрч байгаа нь эдгээр асуудал хугацаа алдалгүй шийдэл гаргах цаг ирсний дохио хэмээн итгэж байна. Эдийн засаг зөвхөн уул урхаагаас, улсын төсөв нь нүүрснээс, шатхуун нь нэг улсаас, импорт нь нэг бомтоос хамааралтай бодит бүд үннийг бид нэр энэ цаг үед бүрч илүү мэдэрч байна. Ийм ч учраас Монгол Ардын намын дарга Монгол улсын ерөнхий сайдын хувьд шин зууны зорилтоо тодорхойлох намынхаа 30 дугаар их хурлын үндсэн илтгэлийг эдийн засгийн тусгаар тогтнолын төлөөх 100-ыг эхлүүлэх 6 сэргэлт буюу шин сэргэлтийн бодлого хэмээн нэрлэж байгаа маа. Шин сэргэлтийн бодлого 6 үндсэн хүчин зүйлээс хамааралтай. Хилийн бомбтуудыг шинчлэн үргэлжүүлэх замаар ачаа тээврийн гарцыг үргэлжүүлж, далайд гарцгүй орны хувьд Аз Европыг холбосон транзит тээврийн гол цэг болох нь ирэх баригч намын хамгийн ойрын зорилт болох нь. Дэлхийд даяар логистикийн хямрал цаашид ч үргэлжлэх хандлагатай байгаад дүгнэлт хийж, төмөр зам, автозам, агаарын тээврийн дэд бүтцийг сайжруулах замаар бомбтуудын тоог нэмэгдүүлж транзит Монгол болохоо зарлалаа. Харин дараа нь эрчим хүчний хараат байдлаас гарах арга замыг тодорхойлж, зүүн хойд Азийн эрчим хүчний супер сүлжээнд холбогдож, хоёр улсыг холбосон өндөр хүчлийн шугам барьна гэлээ. Жилдээ 400 гаруй тэрэм төргөний эрчим хүч импортлтыг хараат байдлаас гарахын тулд сэргээгдэх эрчим хүчний хүүсрийг нэмэгдүүлэх нь гол зорилго хэвээр байна. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц, Эгийн голын усан цахилгаан станцыг барихын төлөө хичээж ажиллана гэж Монгол улсын ерөнхий сайдын хуваар мэдгдсэн юм. Хүнд үйлдвэрийн салбаруудыг хөгжүүлэх нь ойрын ирээдүйн гол зорилго байна гэж Монгол Ардын намын дарга илтгэлдээ онцоллоо. Гам болон зис босруулах үйлдвэр бол аж үйлдвэрийн сэргэлтийн суур цөм юм. Эрдэнтийн зис байжуулах үйлдвэр, 5-7 нүүрс байжуулах үйлдвэр болон дархан сэлэнгийн бүсэд гангийн үйлдвэрүүд барьж ашиглалтанд оруулна. Дархны аршил босруулах үйлдвэр болон татан авах дэд төвүүдийг орон нутгуудад бүсчлэн байгуулна. Газрын зис босруулах үйлдвэрээ цаг алдалгүй ашиглалтанд оруулж, бензин шатхууна дотооддоо үйлдвэрлэдэг болох нь бидний эдийн засгийн бие даасан байдал тусгаар тогтнолын нэн чухал зорилтуудын нэг юм а. Хоттоо төгжрөх хуамын тал хувь, алс хязгаар нутгаа сахин сувгаа нүүдэлчин малчинд хамтсан хөгжлийн бодлогыг Монгол Ардын нам шин сэргэлтийн бодлогоор тодорхойлсон байна. Зах зээл үйлдвэрлэн төвлөрсөн, төв рүүгээ чиглэсэн нүүдлийг зогсоохын тулд хотоо тэлж, нийслэл орон нутагт төсвийн эрх мэдлийг олгож, татварын шатлсан бодлогыг хэрэгжүүлнэ гэсэн юм. Эдийн засгийн бие даасан байдал гэдэг бол өөрөө одоо жишээ нь 21 аймаг нийслэл Улаанбаатар хот гэдэг аймаг орон нутгийн бие даасан байдлыг одоо хангах энэ шийдвэр бол өнөөдрийн өмнө нь одоо явжсэн уламжлалт дээр суурилсан төсвийн хараат байдлаар өнгөрсөн 30 жилийн хугацаанд явж ирсэн асуудлыг одоо бас нэг өсөндө шууд залуучдын хэлээр бол цөмд одоо татсан ийм одоо бодлого бол шинээр гарч ирж, цоош нь бодлого гарч ирж байна. Тэгээ энэ удаагийн бодлого бол дөрөөс дээшгээ 20 жилээр харж том том төслүүдэд хөдөлгөх ийм хуваарлтуудыг хийх зоригтой малхмуудыг хийж байна. Сая ерөнхий сайдын хэлсэн нийслэлд тулгамдаад байгаа энэ асуудлуудыг шийдэхэд яг энэ боломжийг бид одоо хамгийн боломжит төвчөнд хүртэл ашиглах хэрэгтэй. Санхүүгийн хэсэг хөөсөрийг яаж бий болгож болдгийг, ховын аж ахуйн нэгжүүдтэй яаж нийлж бий болох вэ гэдгийг бид энэ ойрын 2-3 жилийн хугацаанд маш яаралтай харуулах хэрэгтэй. Бидний өмнө тулгамдсан байгаа асуудал ч гэсэн энгийг биднээс шаардаж байгаа. Зарим одоо улсын нэгдсэн төсөвт төвлөрдөг байсан татваруудын тодорхой хувь нь тухайн орон нутгаа үлддэг болж байна. Жишээ нь одоо
ажхуй нэгжийн оролцоо албан татварын 40% гэхэд аймагтаа үлдэнэ. А хүн амын оролцоо албан татвар гэхэд сумандаа үлдэнэ. Үйл хөдлөх татвар тэр сумандаа үлдэнэ. Тэгээд тэр төвлөрүүлж байгаа татвараараа одоо яг тухайн орнууд татаа хийх ёстой хэрэгцээтэй ийм зүйлүүдээ хийгээд хийж байгаа. Энэ бол одоо 2022 оны 1 сараас нөгөө засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэг түүний удирдлагын тухай хуулийн өөрчлөлтөөр ингээд суугаад эхэлж байгаа. Шин сэргэлтийн бодлого төрийн бүтээмжтэй салшгүй холбоотой гэж ерөнхийдөө онцолсон юм. Ердөө 3 сар үргэлжилдэг бүтээн байгуулалтын удирдлага тендер зарлаад алга болчихдог. 2 жил дараалан улс төрийн томоохон сонгуулаа хийдэг. Төрийн өмчит аж ахуй нэгжүүд нь өрөө ашиггүй ажилдаг гихмэд засаж залруулж болох олон ажил төрийн бүтээмжийг нэмэгдүүлэх зорилгод нь багтаж байгаа гэсэн юм. Монгол Ардын намын даргаар ерөнхийдөө оюун эрдэнэ сонгогдсон мэдэрж байна.